энэхүү удаагийнхаа шинэ видеогоор та бүхэндээ топикийн шалгалтын талаар ярих гэж бодсон байгаа. Тэгээд өмнө нь нөгөө нэг Daily Static Korean Instagram хаягаараа нэг асуулт хариулт явуулсан чинь хүмүүс болохоор топикийн шалгалтын талаарх асуултуудыг нэлээд асууж исэн. Тэгээд топикийн шалгалтыг яаж өгдөө, яаж бүртгүүлдээ, яаж бэлтэх үү, хизээ болдгийг ингээд топикийн шалгалтын талаар асуултууд их ирсэн учраас энэ удаад топикийн шалгалт гэж юу вэ? Хэрхэн бүртгүүлэх вэ? Ямар журмаар явагддаг вэ? За тэгээд топикийн шалгалтанд бэлдэхдээ юуг анхаарах вэ гэдэг зүйлүүдийн талаар ярья гэж бодсон байгаа. За тэгээд топикийн шалгалт ямар ч гэсэн эхний ээлжинд topic.kr гэдэг вебсайттай. За тэгээд энэ вебсайт нь болохоор топикийн шалгалтын талаар бүх мэдээллүүд байдаг. Тэгээд топикийнхаа дүнг шалгахтаа бас энэ вебсайтаар орж шалгадаг байгаа. За тэгээд та бүхэн бас ороод уцгэд илүүдэхгүй. За тэгээд эхлээд бүгдээрээ топикийн шалгалтын түүхийн талаар ярьж үзье те. За топикийн шалгалт маань болохоор хамгийн анх Солонгос улсад 1997 онд нэгдэх удаагийн топикийн шалгалтыг авч эхэлсэн байна. За тэрийг болохоор нөгөө Солонгосын боловсролыг дэмжих сан гэдэг газраас анх шалгалтыг авч эхлээд тэгээд 99 онд тухайн шалгалтын газар нь өөрчлөгдсөн байгаа. За Солонгосын боловсролын явцын үнэлгээний төв гэдэг газар шалгалтыг нь авдаг болоод за тэгээд 99 онд болохоор 99-өөс 2010 он хүртэл за энэхүү газар маань болохоор 20 удаагийн 3 дугаарх топикоос 20 дахь топик хүртэл нийт 17 удаагийн топикийн шалгалтыг авсан. За тэгээд түүний дараагаар дахиад топикийн шалгалтыг авдаг газар нь өөрчлөгдөөд Солонгосын нөгөө нэг Cognitive Curriculum гэдэг NIED гэдэг газар байдаг тий. За олон улсын боловсролын төв гэ. За энэ газар маань болохоор топикийн шалгалтыг авдаг болж ихсэн одоо хүртэл авж байгаа. За тэгээд энэхүү газар маань топикийн шалгалтыг авдаг болсныхоо дараа 2014 онд болохоор топикийн систем нь өөрчлөгдсөн байна. За анх намайг оюутан байхад анх топик өгдөг байхад топикийн шалгалт болохоор 1-ээс 2, 3-аас 4, 5-аас 6 гэдэг 3 шаттай байсан. За харин одоо болохоор 1-ээс 2, 3-аас 6 гэдэг топик 1, 2 гэдэг 2 левелтэй болсон байгаа. Тэгээ 2 шалгалттай болсон байгаа. Өмнө нь 3 байжгаад за тэгээ 14 оноос хойш энэ нь өөрчлөгдсөн байна. За тэгвэл топикийн шалгалт авдаг зорилго нь юу юм бэ гэх юм бол мэдээж хэрэг солонгос хэлийг эхлээ болгоогүй гадаадд оршин суудаг за амьдардаг солонгосчууд мөн гадаад хүмүүсийн солонгос хэлний мэдлэгийг нь шалгахын төлөө байгаа тий. За тэгээд тэр хүмүүс солонгос хэлийг сурах чиглэлийг нь бас зааварчилгаа өгөх зорилгоор энэхүү шалгалт маань анх үүссэн. Одоо тийм зорилгоор явагддаг. За ямар хүмүүс энэхүү шалгалтыг өгч болох юм бэ гэвэл зөв солонгос хэл өөрийнх нь их хэл нь биш гадаадд амьдардаг солонгосчууд мөн гадаад хүмүүс энэхүү шалгалтыг өгнө. За тэгээд хүчинтэй хугацаа нь болохоор шалгалтын дүн гарснаас хойш 2 жилийн хугацаанд тэрхүү шалгалтын маань оноо хүчинтэй байдаг байгаа. 2 жилийн хугацаа дуусчих юм бол шалгалтын оноо хүчингүү дахиж өгөх хэрэгтэй болдог. За тэгээд ямар газраас энэ шалгалтыг авдаг юм бэ гэвэл боловсролын яамны дэрэгдэх Солонгосын одоо үндэсний олон улсын боловсролын төвөөс энэхүү шалгалтыг авдаг байгаа. За тэгвэл энэхүү шалгалтыг юунд хэрэгжилж болох юм бэ гэх юм бол за гадаад болон за Солонгост гадаадд амьдардаг солонгосчууд Солонгост байгаа их сургууль бакалавр, магистр, докторийн зэрэгээр суралцахдаа энэхүү шалгалтын оноог хэрэглэнэ. За тэгээд Солонгос улсад болон гадаадд байгаа солонгос компаниудад ажилд орохын тулд бас энэ оноог хэрэгжилж байгаа. За Солонгост оршин суух, цагаачлах, ажиллах, визийг авахд бас энэ шалгалтын оноо хэрэг болно. За тэгээд засгийн газрын тэтгэлэгт оюутны хөтөлбөрт хамрагдахад мөн хэрэг болж байгаа. За тэгээд дотоодын болон гадаадын их сургуульд за тэгээд ямар нэгэн солонгос хэлтэй холбоотой мэрэгчлэр одоо суралцах тий. За кредит оноо авах үед энэхүү шалгалтын оноо маань хэрэг болдог байна. За тэгвэл шалгалт нь хэдэн оноотой яаж явагддаг юм бэ гэдэг бүгдээрээ хамтдаа одоо харъя. За топикийн шалгалт маань болохоор топик 1 болон 2 гэж байдаг байгаа. За топик 1-т болохоор 1-ээс 2 дугаар төвшин байдаг. За топик 2 дотор болохоор 3-аас 6 дугаар төвшин байдаг байгаа. За тэгэхээр анхны шатны мэдлэгтэй хүмүүс нь анхны шатны мэдлэгээ сорио гэх юм бол топик 1-ийн шалгалтыг өгөх нь.
Харин дунд болон гүнзгий шатны мэддэг хүмүүс маань топик 2 шалгалтыг өгнө. За тэгээд топик 1 нь болохоор сонсох болон унших гэсэн 2 дасгалтай байгаа. Сонсох, унших. За тэгээд нийт энэ нь болохоор 100 минутын шалгалт байна. Сонсох, унших нь нийлээд 100 минут. За тэгээд топик 2-т болохоор сонсох, бичих нь 110 минут, унших нь 70 минут. Тэгэхэд нийт 180 минутын шалгалт байх нь. За тэгэхээр топик 1-т болохоор бичих дасгал байхгүй. Зөвхөн унших болон сонсох дасгал байгаа. Харин топик 2 буюу дунд гүнзгий шатнд болохоор сонсох, бичих, унших гээд 3 янзын шалгалт бид нэр өгөх нь. За тэгвэл ямар шүү хэдэн оноо авч ийж бид энэ шалгалтанд тэнцдэг юм бэ гэх юм бол за топик 1 маань болохоор нийт 200 онооны шалгалт байгаа. Топик 2 бол нийт 300 онооны шалгалт байгаа. За тэгвэл топик 1-ийг өгөөд бид нэр 80 оноо ба түүнээс дээш оноо авсан үед 1-р түвшний сертификат авах нь. 140 ба түүнээс дээш оноо авсан үед 2-р түвшний сертификат авах нь. За тэгвэл топик 2 шалгалт өгөөд 300 оноотой топик 2-ын шалгалтыг өгсөн үедээ бид нэр 120 ба түүнээс дээш оноо авах юм бол 3-р түвшин, 150 ба түүнээс дээш оноо бол 4-р түвшин, за 190 ба түүнээс дээш оноо бол 5, 230 ба түүнээс дээш бол 6-р түвшний сертификатыг бид нар авч чадах нэ. За тэгээд Солонгост их сургуульд элсэж орохын тулд ер нь бол топик 3 гэж зарим нь хэлдэг. Ихэнх нь болохоор топик 4-өөс дээш оноог шаарддаг байгаа. За харин топик 5 болон 6-тай болоод ирэхээр тухайн сургуульд тэтгэлгээр суралцах боломж маш өндөр болж эхэлдэг. За тэгээд топик 6-тай байхад 100% тэтгэлгээр суралцах боломжтой сургуулиуд байдаг байгаа. За тийм болохоор та бүхэн маань сайн бэлдэж байгаа. Топик 2-ын шалгалтанд 230 ба түүнээс дээш оноо авахын төлөө хичээх хэрэгтэй байх нэ. Түрүү нэрээ үнийг хэлэх гэж марцсан байна. Солонгост авж байгаа топикийн шалгалт болохоор хэрвээ та Солонгост амьдардаг бөгөөд топикийн шалгалт өгье гэж бодож ивэл топик 1 нь 40,000 вон үнэтэй, топик 2 нь 55,000 вон үнэтэй байх нь. Харин Монголд та нар топикийн шалгалтыг өгье гэж бодож ивэл топик 1 35, топик 2 35,000 40,000 төгрөгийн үнэтэй байгаа. За тэгвэл ямар асуултууд хэдэн асуулттай тэгээд хэдэн онооных байдığım бэ гэдэг бүгдээр харцгаая. Топик 1 гэдэг шалгалт маань болохоор сонсох болон бичих гэсэн 2 шалгалттай гэж хэлсэн байгаа тийм. За бүгд нөгөө нэг зөв буруу хариултыг нь дугуйлдаг юм сонтекён гэдэг маань сонголттойгоор хариултыг нь дугуйлдаг гэсэн үг байгаа. За тэгээд нийт 30 сонсох дасгалтай. Энэ нь 100 оноо. За тэгээд 100 онооны мөн 40 бичих дасгал, унших дасгалтай байгаа. Тэгээд нийлээд 200 оноо топик 1-ийн шалгалт байна. За топик 2 болохоор сонсох дасгал нь 50 асуулттай 100 оноо, бичих нь болохоор 4 асуулттай 100 оноо. Бичих нь болохоор ерөөсөө дугуйлах юм байхгүй, бүгдийг нь өөрөө нөхөж бичнэ, өөрөө зохион бичлэг бичнэ. За тэгээд унших дасгал нь болохоор 100 оноотой 50 асуулттай байх нь. За тэгээд 64 дээр топикийн унших дасгалыг бүгдээрээ ажиллаж үзсэн байгаа тий топик 2-ын. Тийм болохоор унших дасгал нь ерөнхийдөө ямархуу байдлаар явагддаг вэ гэдгийг мэдчих авсан баха гэж бодож байна. За тэгвэл яг ямар шүү төвшний мэдлэгтэй байх юм бол энэхүү одоо топик 1-ээс 6 дугаар төвшний сертификатыг авах боломжтой юм бэ. За одоо ямар шүү төвшний мэдлэгтэй байж иж хэддүгээр төвшөнтэй болж чадах вэ гэдэг талаар бүгдээрээ хамтдаа үзье. За эхлээд тэлээрээ топик 1-ийг бүгдээрээ харъя. За топик 1-ийн эргэв буюу 1-р төвшин. За энэ болохоор өөрийгөө танилцуулах, эд бараа худалдаж авах, хоол захиалах гэх мэт одоо хүний наад захын хэрэгцээний зүйлсүүдийг ярьж чаддаг. За өөрийгөө, гэр бүлээ, хоббигоо, цаг агаар гэх мэт одоо тийм хувийн зүйлсүүдийг бас одоо өөрийгөө илэрхийлж ярьдаг, бусдын тиймэрхүү ярьж байгааг ойлгодог. За тэгээд ойролцоогоор 800 орчим одоо үндсэн суур солонгос хэлний үгтэй. За тэгээд үндсэн дүрмүүдийн талаар ойлголттой. Тэрнийхээ тэрэн дээрээ үндслээд
ерөнхийдөө нэг одоо амархан өгүүлбэрүүд зохиох чадвартай. Тийм байх юм бол топик 1-р төвшөнд тэнцэнэ гэж өөрийгөө үзэж болно. За тэгвэл хэрвээ та утсаар ярих, хүнээс ямар нэгэн зүйл гуйх гэх мэт одоо өдөр тутмын амьдралд хэрэгтэй одоо зүйлс үгнүүд ярианууд те. За тэгээ шууданд очих, банкн дээр очих, олон нийтийн газарт явах, хүнээс юм асуух гэх мэт зүйлийг танд чөлөөтэй ярьж чаддаг. За тэгээ ойролцоогоор 1500-аас 2000 үгтэй. За тэгээ тэрхүү үгээ ашиглаад бусдтай одоо ойр дотн яриа өрнүүлж чадах хэмжээний төвшөнд очсон бол та өөрийгөө топик 2-той болж чаднаа гэж бодох хэрэгтэй. За тэгээд одоо манай нөгөө нэг Daily Static Korean-аас явуулж байгаа сургалтууд байгаа тий топик тэр болохоор яг топикийн сургалт биш та 4-ийн сургалт байгаа. За тэгээд топик 1 маань болохоор яг бичих дасгал байхгүй учраас миний бодлоор ерөнхийдөө манай нөгөө нэг Daily Static Korean-ы 3-аас 4-р шатныг бүгдийг нь яг өөрийн болгоо сурч чадсан хүмүүс бол топик 2-ын мэдлэгтэй болж чаднаа гэж бодож байгаа. За тэгээд топик 2 буюу 3-р төвшин гэвэл яах юм бэ? За энэ болохоор өдөр тутмын амьдралд одоо солонгосоор бусдтай харилцахад ямар нэгэн бэрхшээл тулгардаггүй. За тэгээд нийгмийн харилцаанд солонгос хэлээр орох чадвартай. За тэгээд бусдтай ойр дотн одоо яриа тэ өдөр тутмын ингээд ингэсэн тэгсэн ийм байна тийм байна гэдээ өөрийгөө бүрэн илэрхийлж чадах, өөрийгөө ойлгуулах хэмжээний тийм мэдлэгтэй болсон байх ёстой. За тэгээд өгүүлбэрийн бүтэц болон за тэгээд солонгос хэлний одоо дөрмүүдийн талаар ямар нэгэн алдаа мадаггүй ярьж чаддаг болсон бол топик 3-р төвшин гэж өөрийгөө үзэх хэрэгтэй. За тэгвэл 4-р төвшин болохоор за Конгон Шисар Июн гэдэг маань болохоор нөгөө нэг олон нийтийн газраар одоо үйлчлүүлэхдээ ямар нэгэн одоо бэрхшээл тулгуурдаггүй тий. За тэгээд энгийн одоо ажлыг одоо өөрөө зохицуулахад шаардлагатай үгнүүдийг бүгдийг нь мэддэг. За тэгээд сонин сэтгүүл мэдээ зэргийг одоо уншаад сонсоод ерөнхийд нь утгыг нь ойлгодог. За тэгээд нийгэм за тэгээд бас хийсвэр тийм зүйлсүүдийн талаар ч гэсэндээ чөлөөтэй ойлгодог, өөрөө ярьж чаддаг. Тэгээд байнгын хэрэглэгддэг одоо тийм хил зөөг, зүүрэг гэдэг гэх мэт олон зүйлсийн талаар бас мэдлэгтэй та байх юм бол топик 4-р төвшин тэнцвүүж болжээ гэж өөрийгөө бодох хэрэгтэй. За тэгвэл топик 5 гэдэг нь одоо яах вэ гэх юм бол мэрэгжлийн салбарт судалгаа юм уу эсвэл ажил явуулахад шаардлагатай тэрмэрхүү одоо нэг хэл үгнүүд за тийм дүрмүүдийг бүгдийг нь мэддэг. За тэгээд улс төр, эдийн засаг, нийгэм, соёл гэх мэт одоо ерөнхий тийм олон салбаруудын талаар солонгос хэлээр одоо ярих боломжтой. Албан ёсны болон албан ёсны бус одоо тийм нэг зүйл тохиолдлуудад хэрэглэгдэх тийм одоо суурь мэдлэгтэй байж иж та 5-р шатнд тэнцэнэ. За тэгэхээр 5-р шат нь болохоор ерөнхийдөө илүү нэг гүнзгий шат гэдэг утгаараа та улс төр, эдийн засаг, нийгэм, соёл гэд олон талын мэдлэгтэй энэ талуудаар яриад өөрийгөө ойлгуулцдаг. Тэгээ бусдын яриаг сонсцдаг. За тэгээ ямар нэгэн байдлаар тийм бичиг баримт үйлдэх ч юм уу те солонгос хэлээр албан бичиг боловсруулах. За тэр авсан албан бичгээ өөрөө хараад ойлгох гэх мэт тийм чадваруудыг танаас шаардах нь байна. За тэгвэл 6 нь болохоор мэрэгжлийн салбарт судалгаа хийх. За диплом бичгтээ өөрөөр хэлбэл судалгаа явуулах. За тэгээд мэрэгжлийн одоо тэр зүйлсүүдийг ойлгох ярихдаа одоо маш одоо тэргүүгээр мэрэгжлийн басан байх хэрэгтэй. За улс төр, эдийн засаг, нийгэм, соёл гэх мэт тэр бүхий л сэдвийн талаар ойлгож ашиглаж чаддаг байх хэрэгтэй. За тэгээ яг солонгос одоо их хэлтэй хүнтэй яг одоо адилхан биш ч гэсэндээ ерөнхийдөө тэр бүх хүмүүсийн одоо солонгос хүн яаж ярьдаг вэ? Яг тэгж ярьдаг байх хэрэгтэй. Ямар дүрм ашиглаж одоо энэ тохиолдолд ярьдаг вэ? Тэрийг нь ашиглаж мэддэг байх хэрэгтэй. Одоо бүх сэдвэр солонгос хэлээр одоо мэдээ үтсэн ч ямар ч сэдвэр одоо эрдэм шинжилгээний ажил уншсан ч эрдэм шинжилгээний ажил өөрөө бичсэн ч тэрийг одоо хийх чадвартай байж иж та топикийн 6-р төвшөнд очноо гэж ерөнхийдөө энэ дээр бичсэн байна. За тэгээд нэг надаас сургалт асууж байгаа хүүхдүүд болохоор дандаа тэгдэхгүй юу? Би ингээд солонгос хэлийг
одоо үсгнээс нь эхлээд сурж байгаамаа. 6 сарын дараа би топик 5 юм уу 6-таа болж чадах уу гэж их асуудаг. За тэгээд тэр нь болохоор ерөнхийдөө маш их хариулахад хэцүү асуулт. Ягаад гэвэл тэр хүн өдөрт хэдэн цагийг одоо солонгос хэлээр сурахад зарцуулж байгаа юм. За тэгээд хэр их сууж байгаа юм, сурсан юм а хэр их ойлгож өөрийн болгож авч байгаа гэдгийг би одоо утасны цаанаас мэдэхгүй. Тэгээд гол нь ерөнхийдөө 6 сарын дотор топик 6-таа байна болно гэдэг бол миний хувьд бол ерөнхийдөө маш хэцүү зүйл. 6 сар үнэхээр хичээл сурах юм бол би ерөнхийдөө топик 3 хүртэл бол сурах юм бол тэр нь маш сайн сурсан байна, маш их хийсэн байна гэж харж болно. За тийм болохоор та бүхэн маань анханасаа топикт бэлтгэхдээ бүр хитрхи ингээд богино хугацааг өөртөө шахалгүйгээр тэгээд дараа нь би чадсангүй гэж өөртөө харамсалгүйгээр бүр багаас нь ингээд эхлээд ахаад ингээд яваасай гэж хүсэж байгаа. За тэгээд би 6 сарын хугацаанд топик 2 юм уу 3-таа болчихё. За жилийн дотор би топик 4-таа болъё. За 2 жилийн дотор би топик 6-таа болёо гэд явах юм бол энэ нь болохоор арай илүү логикийн хувьд боломжтой зүйл байгаа. Тэгэхгүй ингээд дөнгөж үсгнээс нэхлэнгүүтээ би 5 сарын дараа топик 6 тэнцмээр байна гэдэг чинь би 5 сарын дотор яг солонгос хүн шиг ярьдаг болоод би солонгост очингуудаа магистр докторийн диплом би солонгосоор бичих хэмжээний сурмаар байна гэж хэлж байгаатай адилхан учраас та бүхэн маань бас өөрийгөө хитрхи шахалгүйгээр системтэйгээр баг багаар ахаад явхад хизээ нэгэн цагт хэдэн сар вэ нүү хэдэн жил вэ нүү заавалчгүй топик 6-ад хүрч чадна. Тийм болохоор багаас нь маш системтэйгээр солонгослыг сураад явах хэрэгтэй байгаа шүү. За тэгвэл одоо л солонгост байгаа хүмүүс топикийн шалгалтанд бүртгүүлэхдээ яаж бүртгүүлэх вэ гэдэг талаар үзье. Энэ болохоор зөвхөн солонгост топикийн шалгалт өгөх хүмүүс шүү. Монголд байгаа бол та энэ зааврын дагуу бүртгүүлэх шаардлагагүй. За та солонгост байгаа топикийн шалгалт өгье гэж бодож байвал topik.cig GOCIG.KR гэх түрүүчийн миний хэлсэн вебсайт руу ороод эхлээд логин хийх хэрэгтэй байгаа. За тэгээд ID-гаа үүсгээд нууц дугаараа үүсгээд тэгээд логин хийж орно. За тэрнийхээ дараа болохоор бүртгүүлж эхэлж байгаа. Чопсуу гэдэг дээр нь дараад бүртгэл гэдэг дээр нь дарна. За тэгээд дараа нь шалгалтынхаа газрыг сонгох байгаа. За одоо Сөүл хотод байгаа Кёнгийн сургууль дээр очиж өгөх юм уу, Сүншэдэ гэдэг дээр өгөх юм уу гэдгээ сонгох хэрэгтэй. За тэгээ би өмнө нь нэг солонгос дахта топик өгөх гэж үзсэн чинь айгүй тайван байж байгаа л яг бүртгэл эхлээл нэг цаг гэлөө 2 цаг өнгөрсний дараа орсон чинь Сөүлд байсан бүх суудлууд нь дуусаад дандаа бүр хөдөө байдаг сургуулиудад нь суудлал үлдсэн байсан. Тэгээд өгөхөө болж исэн байгаа. За тийм учраас дөнгөж одоо бүртгэл эхлэнгүүт нь орж эхлэх хэрэгтэй юм лээ. За тэгээд тэрнийхээ дараагаар зураг оруулах байгаа. Файлаар байгаа зураг апплод хийн. За тэгээд өөрийнхөө хувийн мэдээллийг түүний дараа step 3 дээр хувийн мэдээлэлээ оруулна. За төрсөн он сар өдөр аваг нэр үндэс гэх мэттэй. За тэгээд дараа нь өөрийнхөө оруулсан мэдээллийг step 4 дээр ороод өөрийнхөө оруулсан мэдээллийг засахын засаад бүгдийг нь ерөнхийд нь хянана. За тэгээд болсон гэж үзэх юм бол хамгийн сүүлд Инширио Кёйжэ гэдэг маань болохоор шалгалтын төлбөрийг төлөх байгаа. За тэгээд ямар аргаар төлөх вэ? Шинийн карт одоо кредит картаар төлөх юм уу? Эсвэл дансаар шилжүүлэх юм уу гэдгээ сонгоод та солонгост одоо байгаа дансаараа төлбөрөө шилжүүлэх нь. За тэгээд тэрний дараагаар болохоор одоо өөрийнхөө бүртгүүлсэн зүйлийг харна. За ийм одоо дугаартай. За тэгээд топик 2-ын шалгалт өгнө. За тэгээд Суон Понон дугаар нэм, зураг нэм, нэр нэм. За тэгээд төрсөн өдөр нэм байна гэдээ одоо өөрхийн мэдээлэл зөв байна уу үгүй юу гэдгээ бүгдийг нэг шалгачнаа. Тэгээд ерөнхийдөө бүртгэл дуусж байна. За хэрвээ та Монголд амьдардаг байгаад топикийн шалгалт өгөө гэж яах юм бол за энэ дээр мухаарчлаа. Топикийн шалгалт өгье гэж ивэл Facebook дээр Монголын топикийн бүртгэл гэсэн нэг пэйж байгаа. Энийг даах хэрэгтэй. За тэгээд Монгол улсад нэг топикийн шалгалтыг өмнө нь Хүмүүнлэгийн ухааны сургууль намаас сурдаг байхад авдаг байжгаад тэрний дараа болохоор одоогоор МОС дээр топикийн шалгалтыг авж байгаа. Тэгээд энэ болохоор тэрний албан ёсны пэйж нь. Тэгээд хэдэнд яаж бүртгэх үү, шалгалт нь одоо хойшлогдсон юм уу, яасан гэдэг бүх мэдээлэл нь Монголын топикийн бүртгэл гэдэг хуудас руу ордог байгаа. За тэгээд өмнө нь болохоор би өнгөрсөн жилийн 11 сард би топикийн шалгалтаа дахиж өгсөн байхгүй юу. Тэгэхэд болохоор нөгөө нэг зун нь очоод өөрийнхөө одоо юугаа өгөөд үнэмлэхээ тэгээд зургаа төлбөрөө төлөөд бүртгүүлж исэн. Одоо болохоор topik.cig.mn гэдэг ийм захим хаягаар ер нь бүртгэдэг болсон
гэсэн. За тэгээд топик 1 нь 35,000 төгрөг үнэтэй, топик 2 нь 40,000 төгрөгийн үнэтэй. За тэгэхээр та бүхэн энэхүү одоо юун дээр бүртгэл явууллаа гэдэг энэ Facebook пэйж дээр мэдээлэл нь орох юм бол энэ сайтаар ороод зураг оруулаад төлбөрөө төлөөд бүртгүүлж болох нь байна. За тэгвэл топикийн шалгалт хизээ явагдах юм бэ гэдэг бүгдээр харцгаая. Монголд болохоор топик жилд 2 удаа авдаг. За тэгээд энэ нь болохоор нөгөө нэг уул нь 11 сард 4 сард авдаг байсан. Гэхдээ энэ жил ковидоос болоод 4 сарын топик нь 7 сард бол хойшилсан гэсэн нэг зар орсон байсан. За тэгээд Солонгост болохоор топикийг жилд 6 удаа авж байна. За тэгээд одоогийн байдлаар болохоор за 5 сарын 16, 7 сарын 11, 10 сарын 17, 11 сарын 14-ний топик үлдсэн байна тийм. За тэгээд бүртгэл нь болохоор одоо дуусааг Солонгост бол хэрвээ та өгч байгаа бол дуусааг байгаа бүртгэл нь 77, 78, 79 дэх удаагийн топик нь бүртгэл нь дуусааг байна. За тэгээд 77 дахь топикийн бүртгэл нь 5 сарын 21-нд нэгдэх юм байна. За тэгээд нийт бүртгэлийн болохоор 7 хоногийн турш хүлээж авдаг. За тийм болохоор та бүхэн бас энэ хугацааг харж агаад Солонгост амьдардаг бол топикийн шалгалтанд бүртгүүлж болох нь байна. За тэгээд дүн гарах нь болохоор энд байна тий. 75 дахь удаагийн топикийн дүн 5 сарын 20-нд гарна. 76 дахь удаагийн топикийн дүн 6 сарын 30-нд гарна гэх мэт бүх хуваар нь ингээд гарсан байгаа. За тэгээд бас нэг хэлэх зүйл нь болохоор түрүү чи миний хэлсэн topic.gov.kr гэдэг сайтаар ороод юу яаж болох вэ? Чомбо мадан гэж хэсэг байгаа. За тэгээд чомбо мадан гэдэг рүү н ороод тэгээд кичвэр мүнжэ гэдэг рүү н орох юм бол топикийн юунууд гарч ирдэг байгаа. Өмнөх одоо шалгалтын материалууд гарч ирдэг. Гэхдээ 68 дахь удаагийн топикоос хойш болохоор шалгалтын материалыг одоо олонд нийтэд ил болгохгүй гэсэн зар орсон байлээ. Тийм болохоор одоо өмнө нь орсон байгаа энэхүү одоо шалгалтын материалуудыг та бүхэн татаж аваад ажиллах боломжтой. За тэгэхээр топикийн талаарх мэдээллүүд маань одоо энэ түрээд өндөрлөж байна. Тэгээ та бүхэн топикт бэлтгэхийн тулд болохоор эхлээд хугацаагаа зөв тодорхойлох хэрэгтэй. Хитрхи их бүр ингээд топикийн оноо л би аавна гэд зүтгэхээс илүүтэйгээр топикийн оноо авах гэж биш зөвхөн солонгос хэлийг мэддэг болох гэж сураасай гэж хүсэж байна. Тэгээ солонгос хэлийг мэддэг болъё, ойлгодог болъё. За би солонгос хэлээр ирээдүйд одоо гадаадд очиж суралцъя гэдэг утгаараа сурах болохоос биш. Бүр топикийн оноо л би аавна гэж сурах юм бол энэ жоохон өөр дөнгөө. За тэгээд топикийн оноо хэрэг авах гэж заавал сурья гэж бодож байгаа бол хугацаагаа зөв тодорхойлох хэрэгтэй. 6 сарын дотор 6 дугаар түвшинд тэнцэнэ гэдэг бол ерөнхийдөө маш хэцүү зүйл байгаа. Тэгээд хитрхээ богино хугацаа өөртөө тавьчаад тэрэндээ хүрч чадаагүй дэ өөрөө готраад тэр нь бол ерөнхийдөө маш муу үр дүн хүрэх учраас зөв хугацаагаа зөв тодорхойлоод тэгээд явах хэрэгтэй. За тэгээд эхний ээлжинд болохоор дүрмээ сайн сурах хэрэгтэй байгаа. За топикийн шалгалт бэлтгэхдээ та бүхэн нэгдүгээрт хугацаагаа зөв тодорхойлоорой. За тэгээд миний одоо бодож байгаагаар болохоор 6 сарын хугацаанд хэрвээ та топик 3-т тэнцэх хэмжээнд хүрсэн бол тэр нь та бүр тултал нь хийж чадсан байна гэж өөрийгөө бодож байна. Топик 2-т тэнцэх хүртэл сурсан ч гэсэндээ тэр нь та маш сайн сурсан байна гэсэн үг. За тэгээд 2 дугаарт болохоор за дүрмээсээ ер нь бол эхлэх хэрэгтэй. Дүрмээ эхлээд шинэ үгтэйгээ сайн сураад явах хэрэгтэй. За тэгээд эхлээд агсан дунд чатны дүрм хүртэл сураад за дунд чатны дүрм хүртэл сурсныхаа дараагаар бичиг тасгалаа хийж эхлэх хэрэгтэй. За тэгээд бичиг тасгалыг яаж хийх вэ гэх юм бол бүх төрлийн сэдвээр зохион бичлэг бичнэ. За тэгээд дээрэс нь зохион бичлэг бичнэ, өдрийн тэмдэглэл бичнэ. За тэгээд ямар нэгэн сэдв өөрөө олоод тэрэн дээрээ эссе бичиж үзэх хэрэгтэй байгаа. За тэгээд ерөнхийдөө иймэрхүү бичих тасгалуудыг өдөр болгон хийж явах хэрэгтэй. За тэгээд 4-р гэх юм бол
энэ бүх зүйлийг хийх хугацаанд байнгын сонсох дасгал хийж байгаа хэрэгтэй. За сонсох дасгалыг болохоор танд нөгөө нэг топикийн одоо өмнөх орсон байгаа тэр төрүүчийн би нөгөө нэг топикийн сайт дотор байгаа сонсох дасгалуудыг татаж аваад хийж болно. За тэгээд байнга солонгос одоо нэвтрүүлгүүд үзэх, кино үзэх тэр бүх зүйл нь одоо солонгос хэлийг чихэнд хоногшоход тусалж байгаа учраас байнгын л одоо сурахынхаа хажуугаар солонгос нэвтрүүлгүүд ч үзэхээр маш сонирхолтой байдэн шүү дээ. Өөдөхгүй. За тийм болохоор нэвтрүүлэг байнга үзээрэй, кино сайн үзээрэй. За тэгээд топикийн дасгалуудыг сонсох дасгалыг татаж аваад байнга одоо чихвчээр сонсож явж байгаарай. За тэгээд дээрэс нь та бүхэн сайн удирдах багштай болох хэрэгтэй. Солонгос хэлийг болохоор 100% ганцаараа бие дааж сурнаа гэх юм бол буруу сурах маш их том эрсдэл байгаа. Ер нь бол ямар ч хэлийг. За тэгээд ялангуяа солонгос хэл болохоор хоёр их шиг хоорондоо нийлээд өөр дуудагдах. За хоёр адилхан дүрм ямар тохиолдолд яаж хэрэглэх гэд маш олон зүйл ер нь бол багшаар заалахгүй бол бие дааж ойлгоход хэцүү олон дүрмүүд байдаг. За тийм болохоор сайн багштай болоод тэр багшаасаа эргэлцсэн зүйлсүүдээ асуугаад анханаас нь яг системтэйгээр солонгос хэлийг зөв одоо хүнээр заалгаж явах хэрэгтэй байгаа. За тэгэх юм бол ерөнхийдөө үр дүнтэй. За тэгээд манай нөгөө нэг одоогоор 1-ээс 6 дугаар шатны дөрмийн хичээлүүд маань орсон байгаа тий. 7 дугаар шатны хичээл удахгүй орно. За тэгээд хэрвээ тэр дөрмийн хичээлүүдийг одоо сайн үзээд явах юм бол хажуугаар нь бичих дасгал, сонсох дасгалаа хийгээд явах юм бол бас топикийн шалгалтанд оноо авахд чинь маш том тус болно гэж итгэж байгаа шүү. За тэгээд та бүхэн маань бас асуух зүйлээ, сургалттай холбоотой асуух зүйлээ, бас нэмэлтээр асуух зүйлс байвал доор бичлэгийн доор комментээр үлдээж болно. За тэгээд бүгдээр нь амжилт хүсье. Дараачихаа хичээлээр уулзцгаая.